Энэ Шинэ Зеланд, Австралийн амралтын газрууд нэг хавсархан хөөрхөн байдаг юм байна. Энэ одоо Австралид нэг ийм газар буулаа. А Бруни арал дээр. Тэгээд энэ нарны энергиэр дулаанаа тогоо авчирдаг. Дандаа хоёр дахь түүхий эд дахин боловсруулсан түүхий эд ашиглаж хийсэн байна. Гадаа нь ийм суудалтай бас барбекюний савтай байна энэ чинь. Тэгээд дотогшоогоо ороод том ингээд панелаар барьчихсан гэх үү дээ, тий. Энэ ингээд энэ бар суудалтай, энэ талдаа гал тогоотой, гал тогоонд нь бүх төрлийн хэрэгслүүд бэлэн байгаа. Хөрөгч, данх, тий. За ингээд энэ чемоданы суурь байна. Тэгээд энэ ингээд телевизортэй. Энд нь ингээд ор, энд нь том угаалгын өрөө байна. Ванн, энэ бас жакузитэй гэдэг хамаа. Жорлон энэ ингээд дүрс. Ингээд дүрстэй. Кранттай. Тэгээ энэ чинь дивантай. Ингээд болоо. Их тохиолын. Энэ тэгээ том ингээд цонхтой дотор юм гоё харагдаад энэ тал нэг хан тэр чигээрээ цонх. Тэгээ ингээд панелаар ингээд барьчихсан. Ийм л юм байна. Байрандаа ирэхдээ заавал хүлээн авагчтай уулзах шаардлага байхгүй. Ийм үүдэн дээр нь ийм кодтой юу түлхүүрээ хадгалдаг савтай. Тэгэл мессежээр харьцаал энэ кодыг аваад түлхүүрээ аваад байраа онгойлгоол тэгээд буцахдаа мөн адил хаалгаа хаагаа цоожлол түлхүүрээ энд нь хийж цоожлол тэгэл болоо. Тийм эвдэл авах юм бол мэдээч хэрэг нөгөө кредит картаас суудгаад авчна.